2020 оны 3 дугаар сарын 11-ний өдөр улсын их хурлд өргөн мэдүүлсэн шүүх шинжилгээний тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг улсын их хурл 2022 оны 12 дугаар сарын 1-ний өдрийн чуулганы нэгдсэн суралдаа нар хэлэлцэж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр хууль зүйн байнгын оронд шилжүүлсэн билээ. Шүүх шинжилгээний тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийн 55 дугаар зүйлд 55.1.3 шинжилгээний байгууллага шүүх шинжилгээний үйл ажиллагааг шуурхаа тасралтгүй үр дүнтэй явуулах хүрээнд шинжилгээний байгууллагыг шинжилгээний лабораторийн техник тоног төхөөрөмж, програм хангамж, оруулж бодсоор шуурхаа хангах, оруулж бодсийн нөөцийг бүрдүүлэхэд төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчилгээ худалдаа авах тухай хууль заасны дагуу шууд худалдаа авах ажлыг зохион байгуулах гэсэн зарчмын зөрүүтэй санал гаргасныг байнгын хорооны болон чуулганы нэгдсэн суралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн тул хууль хоорондын зөрчил үүсэхгүй байх зорилгоор төрийн болон орон нутгийн өмчийн өрөнгөөр бараа ажил үйлчлэхээ худалдаа авах тухай хуулийн төслийг боловсрууллаа. Хуулийн төслийн 8 дугаар зүйлээ 8-ийн 4-р хэсэгт шинжилгээ хийх эрх бүхий бусад этгээдээр хийлгэж болох шинжилгээний жагсаалтыг шинжилгээний байгууллагын саналыг үндэслэн хууль зүйн асуудал эрхэлсэн засгийн газрын гишүүн батлна гэж 11-р зүйлийн 11-ийн 1-р хэсэг тусгай мэдлэг бүхий хүнд шинжээчийн үйл ажиллагаа эрхлэх зөвшөөрөл олгох, төдгөлзүүлэх, сэргээх, сунгах, үчингүү олгох, санал дүгнэлт гарах эрх бүхий орон тооны бус зөвлөл ажиллана. Зөвлөлийн саналыг үндэслэн шинжээчийн үйл ажиллагаа эрхлэх зөвшөөрлийг шүүх шинжилгээний төв байгууллагын даргын шийдвэрээр 5 жилийн хугацаагаар олгоно гэсэн зохицуул дэмжигдсэнтэй холбогдуулан зөвшөөрлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийг боловсруулсан болно. Хууль зүйн байнгын ороо 2022 оны 12 дугаар сарын 20-ний өдрийн хуралдаанаараа төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдаа авах тухай хууль нэмэлт оруулах тухай хууль зөвшөөрлийн тухай хууль нэмэлт оруулах тухай хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулсан бөгөөд Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-ийн 10-р хэсэгт заасны дагуу хуулийн төслийг зүйл бүрээр хэлэлцсэн болно. Төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдаа авах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед Улсын Их Хурлын гишүүн Арднаас шүүх шинжилгээний байгууллага 1 жилийн хугацаанд зохион байгуулагдаг худалдаа авах ажиллагааны талаар Улсын Их Хурлын гишүүн сандаг очир шууд гэрээ байгуулж худалдаа авах ажиллагааг зохион байгуулснаар байгууллагын эрх бүхий албан тушаалтанд ашиг сонирхлын зөрчил үүсэх хэсэг талаар Улсын Их Хурлын гишүүн Ганбат шүүх шинжилгээний байгууллагад хэрэгжиж байгаа төсөл болон аймагуд дахь салбар техник тоног төхөөрөмж ажиллах боловсон хүчний талаар тус тус асуулт асууж хариулт авсан болно. Хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед байнгын хорооны гишүүдээс зарчмын зөрүүтэй санал гараагүй тул Улсын Их Хурлын гишүүн Батамглан Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-22-р хэсгийг заасны баримтлан хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг эцэлэн батлах үе шаттай нэгтгэн явуулах гормийн санал гаргасныг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх буюу 66.7% дэмжсэн болно. Улсын Их Хурлын эрхэм гишүүдээ төрийн болон орон нутгийн өмчийн өрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдаа авах тухай хуульд нэмэлт оруулах тухай зөвшөөрлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэхийг тавхнаас өсье. Баярлалаа.